Сайн уу, хүмүүсээ, би та нарт маш хэрэгтэй мэдээлэл хүргэж байгаа учраас энэ reels ийг заавал дуустал нь үзээрэй. Манай нөхөр ойрд нуруу нүгдөөд, нуруунаасаа болоод биеийнхэн зүүн хэсэг буюу одоо зүүн гар, зүүн хөл нь өргөдөж дийлдэхгүй, нэлээн хүндүүртэй, зовиуртай байсан. Тэгээд бид хоёр Сөүл хотод Часын Солонгосын уламжлалт эмнэлэг дээр очисон байгаа. За, тэгээд мэдээж MRI авахуулаад, эмчээсээ зөвлөгөө аваад шууд эмчилгээнд орсон байгаа. Тэгэл ерөөсөө шууд газар дээр нь манай нөхрийг хэвтүүлээл, зүүн хөр, зүүн хөл, баруун хөлийг нь өргөж үзээд, ерөнхийдөө ямархуу хэмжээний одоо зайтай, ямархуу ялгаатай байгааг нь шалгаж үзээд, нурууных нь одоо яг тэр тулаад байгаа жоохон мурилттай хэсгийг нь гараараа ингэж барьж эргүүлж эмчилдэг ийм уламжлалт эмчилгээ хийсэн байгаа. Надад бүр ингээ хажуунаас нь харахад үнэхээр сонирхолтой харагдчихсэн. Тэгээд эмч маань эмчилгээгээ хийснийхаа дараа дахиад өргөж үзсэн. Тэгсэн чинь нөгөө ёолоод өргөж чадахгүй байсан нөхөр маань зүүн хөлөө бүр баруун хөлтөөгөө яг адилхан өндөр, зөв зүгээр сав гэд өргөцсөн. За, тэгээ бас нэг асуудал нь болохоор манай нөхөр зүүн гараа талаас дээшээ ерөөсөн өндөрт бас өргөж чадахгүй, нэлээд зовиуртай байсан. Тэгээд зүүн гарын нь эмчилгээг болохоор зүүнний эмчилгээ зүү тавьж эмчилсэн байгаа эмч маань. За, тэгээд энэ эмчийг И Сангун гэдэг Солонгосын Часын уламжлалт эмнэлгийн олон улсын тасгийнх нь яг ерөнхий захирал эмч нь өөрөө байгаа. Тэгээд маш олон жилийн туршлагатай, нуруу нугас үе мөчөөр мэргэшсэн ийм эмч байна лээ. Надаас Солонгос улс дахь эмнэлгийн талаар ер нь маш олон хүмүүс асуудаг. Тэгээд хэрвээ адилхан зовиуртай хүмүүс байх юм бол энэ бичлэгний дээр гарч байгаа утаснууд руу холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Баярлалаа.